Барата өдөр минь. Зэ өнөөдөр өчтөр оройноос хойш бороо орсон. Шүнжэнгөө бороо орсон. Тэгээд ерөөхдөө би хоол цайгаа ууландаа хийгээд манай хүн гадаа хажлуудаа хийгээд байж байна. Тэгээд өнөөдөр ерөөхдөө одоо бид хоёр гэрээ байрлуулсан. Гэртээ одоо бүр ингэж нүүж ирээд гэр бариад нүүж ирээд ерөнхийдөө төхнөд энэ зонжонгаа байрлаад байшингаа барихаар төхөнчлөө. Тэгээ сая хоолндоо ичээд хүүхдээ унтуулчаад багыгаа унтуулчаад нөхөртөө цэслэхэд гарч ирсэн байна. Тэг одоо энэ гадаах хамгийн гол нөгөө нэг зом болохоор нөгөө сарвч бас хамгийн чухал, хамгийн түрүүнд сарвч эхлээд барих байгаа. Тэгээд одоо сарвчны хаа нөгөө химжилтүүдийг хийгээд газартаа хадаа судаа зоочоод одоо моднуудыг байрлуулад зарим нэгэн зоон. Тэгээд бид хэд нөгөө эртэд чулуу зөөсөн юм уугаараа бас одоо тогтоож мохтоогод байрлуулах юм. Одоо энэ цемент юм амын ухаж байна. Бэлт чинь зурж байна. Амир гоё халуун биш өдөр ороож байгаа шигж байгаа юм хийж байгаа халуулцаад гадуурх күрт мүртээ тайлчлаа. Одоо гоё нөгөө нэг шонгоода сарвчныгийн шонгоодыг зоох гэж байна. Чулуугаар цементээр энэ хөрсгөө юм баг хийхгүйгээр шалын цемдэрт цутгах юм явахгүй сарвчтай олчвол бороо шороо нартай өдөрчсэн хамар хоомт ирэхэд зүгээр байна. За миний утгаараа. За цемдээ зуурч өгч байна. За харандаа үзүүлж байгаа юм шиг л. Холцсыг авч байна. Бүгдийг нь хамаа. Яраа л энэ лөө. Сарнай авсанд явчаад ирж байна. Ва мандаг. Зээ, цем зурх ус. Авчирсан байна. Голоос. Голтой ойр, уултой ойр. Газартой бүхэнтэй сайхан мөн үү? Агаар сайхан байна. Зэ. Гадаа гоё нөө. Гоё. Сат өөдрөө төрсөн. Дээс нь усны гутал угаачихсан. Өөдсөн дахиад шахаа. Бид бүгд дээр усны гуталтай байхгүй бол
Яа нилээ явсан. Ингээл ажилладаг хэлэж ин да тий. За одоо авд үзлээ тий. За одоо энэ шонго тогтох гэж байна. Шүрөвтлээ. А банзар ингэж мотоудаар тогтох юм байна. Хамжиртай. За өглөө 6 цагт. Бас шуунууд их хөрхэн зэрэгдэг. Хөхөө. Өөр ямар юм шуу? Нян зүрэй шуунууд хөрхэн зэрэгдэг. Тэг ингээд тал талаас нь модор шүрвдээ тогтоод. Зэнгэ тууд зэрэг тоочод. Ташаа хийх юм байна. Ийгваа. Цемтэр ингээ мата унгаахгүй болгоч юм. Яг хэлтэрж байна чинь. За энэ төр харагдаж байгаа энэ малын зуух одоо галын наадам хийдэг юм хэлсэн. А одоо гадах тулг гэх юм уу, чулуун тулг. Чулуун тулга хийсэн. Бид хэд чулуунуудаа зөөгөөд тэгээд чулуунуудаа эвлүүлээд цемент тасгажгаад тэгээд хооронд нь наагаар ингэж эвлүүлээд ийм гоё чулуун тулг хийсэн байгаа. Тэг өнөөдөр ялчгүй бороо толсон галын над мэжлэхгүй. Айгу гоё асч хийлээ, халж хийлээ. Гоё штэ. Бас дээрс нь гал алдахгүй амар. Тэ. Гал алдахгүй санаа амар. Тэг ерөнхийдөө бол яхаа ингээд ийм аягаар ингээд тулгаа ингээ хийчих юм бол айгуу юу гоё натурал нөгөө байгалийн чулуугаар өөрөөр нь ингээ хийж байгаа болохоор айгуу гоё харагдаж байгаа. Тийм байна. Зэ. Зэ манай гол
чин. Манай дишка. Манай захирал. За ерөөхдөө бас энэ тулах хийсэнтэйгээ адилхан бас сарвчийнхаа модыг ерөөхдөө бас ерөөхдөө хаана хэсэг нь өөрөө бид хэд бас ингэдэг яг чулуунуудаа зөөгөр ингэдэг ханы хэсэг юм чулуун болгосон болохоор тэр чигтээ нөгөө нэг дагуур юу н стилийн дагуурын ингэдэг байгалаар нь гоё ингэж хийгэж бодоод тэгээ чулуугаар нь цэнгэлээ барьцуулаад ингэж хийж байна. За тэгээд бүр дуусаад бүр гоё болох байхаа одоохондоо. Одоохондоо л арай дуусаг байна. Тэгээд сарвчаа юу чсэн одоо хий да. Гэтэ гайгүй л онцгой. Энэ үртэл нь очсон. Сарны зөвхөн. За. Юу асуулт? Ачаад та. Нэг томор навсгах хаа. Харахгүй чи. Тэгээд манай энэ маань ихэд сайн сүхтэй чадсан баа. Сурсан. Өмнө нь дохан чадах байсан. Гар ивдүү байна. Хамт. Гар ивдүү байна. За энэ ерөнхийдөө хуурам мод болохоор холцсон амархан салбай нэ. Тийм. Нойтон болохоор ингээд үүрээд. Нойтон болохоор барьцалтад зүү салдсан юм байна. Тэгэл харгуу болгох өмнөдөөс энэ баг өөрөө нухаалсан дөө. Харгуу болгох өмнөдөөс шангууда бас хаалж татдаг. Шангид мадна да. Гэд нөгөө хоёр мал тэнд хоёр тах шангуу. Мата. Дүрхэтэй энэ доошын ингэж үзүүлж байгаа нь энэ дээр сайн багцлуулсан болсон гэдэг та. Болцыг ашиглаж байгаа. Арай хамаа найтан байх шиг байна да. Нөгөө тал нь хорь байх. Ороо ороод модно модно. Моднод маань жоохон олчихсан. Байна. За модны өнөр бол тасрах байна. Өнөртэй лиш чүрч аваал. Зээ. Сайн ингээ гуравтаа шангаа бусгачаад байж.
хаад. Тэр цаатлын дээр цаатлын дээр. За өглөөний 8:30 минут босчод байна. Өчтөрөө. Оо, 8 цагтас. 8 цагаас хойш бороо ороод, шүнжин бороо ороод зогссон байна. Ингээд ерөнхийдөө багнуудаа хийгээд тогтоогоод өрнөр. Заснаар тинч шавраа зурж байна. Эвэл 44 өнөхөд эрт үцээ. Бүхлэний минь тарай. Бүхлэний минь. Мэсэж бороо ороод арай хийх хөдлөө олчт. Тэгээ хоёр шанал л үлдсэн. Хоёр шангын нэгэл. Яга үлдсэн. Хоёр шангын зогоод гэс. Өдөс хойш барцлцчих. Тэгэл дээврийн нийт юм уу? Өндөр барцлцчих хооронд үз. Дээврийн бэлтчихлээ. Таарч маарад. Өнөөдөр нэлээд гоё дулаан халах. Өнөөдөр сэтгэлд ер нь цагаар бороогүй гайгүй. Эд өнөртөө нэг 7-8 өнөртөө бороогүй. Нартаа хамлаа. За ингээд 6 багнаар багантай чулуугаар ингээд багнуудаа төшөөлт тавиад цэмтэлж барьцлуулад тогтсон байгаа.
Энэ наавар нь шүрөвцсөн байгаа. Банцнуудыг бүрэн гүйцэд хатсны хандараа. Буцаага тайлалт авчина. Унахаар байгаа зү. Бүрэн гүйцэд сарвчаа. Дээвэр мээвэр бүх юм хийсний дараа авах байх гэж бодож байна. Өнөөдөр 2-3 хоног бороо орсон. Сэрэхэн байна. Салхитай. Байна. Тэ одоо нэг 7-8 хоног дулах байна. Миний үдэш гарахгүй шүү. Ачна. Йоо йоо. Ноо ноо. За ерөнхийдөө хэд хэдийн харьцаатай хэлээд байна. 2m30-тай, 3m30-тай юуны сарвчнууд болохоор бэлэн шууд юм огсрдог сарвч. Интернетэр зард юм билэ. Тэгээд үнэ нь болохоор 2900 бараг 3 сая. 3 сая гарантай байд юм билэ. Тэгээд ерөнхийдөө өөртөө ингэж нота аваад тэгээд яг болж өгвөл чулууга ингээд зам засвар ч юм уу хийгдэж байгаа газар ч юм уу байвал ингээд чулуугаар хийчихвэл бас арай хэмнэлттэй байж магадгүй. За тэгээд банзнат ч н хэд боллоо? Хэдэн банз? За 23 банз 450 мянган төгрөг болсон байгаа. Тэгээд энэ нөгөө нэг юу холцтой моднууд нь болохоор нэг нь 15 авсан энэ холцтой энэ модыг. Холцтой энэ одоо модо 15-аар авсан. Тэгээд нөгөө панер хавтангаа болохоор нэг нь хэдгчлээ. 40. Тэгээ АСБ автан маань 1.45 гээд 1.45 гээд тэгээд нийлээд 10 автан авсан чинь 450 болж байна. Одоо ер нь барилгын материал ерөөхдөө жоохон үнэн өссөн байлээ. Нэм үннүүд нь ерөөхдөө тийм үнэтэй байна лээ. Тэгээ гадаа одоо гой дулаараа гой юмнуудаа хэсэс хийгээд сарвчаа өнөдөр барьчвал гой сарвчтай суугаад нарлаад зочид ирсэн ч гэсэн гой тухтай. Тэгэх үднээс сарвч амын дөрөнгөс барьж байгаа. Бороотой ч нартад хэрэгтэй. За одоо сарвчныхаа дээврийг банзуудаараа аваад хийгээд хэмжээд хийх гэж байна. За гоё том сарвч болох нэ. За гадаа амар ерөөхдө сэрэх мэн ө өнөөдөр 14 градус. Бэлөө.
Орчин жингөө бороо орсон болохоор сэрэхгүй байна. Одоо сайхан ногоо төшөөл хийчихье. Тэгээ манай сарагчны арам зангилт хэдэн хувьтай явж байна? Арам зангилт явж байна. Аха. Манай сарвч хэдэн хувьтай явж байна? Чар 70 хувьтай явагдаж байна. Одоо энэ юунуудын ингээд арамнуудын зангтаа зангтаад шүрүвтэд зангтна гэдэг нь шүрүвтэн гэсэн үг. А? Цахилгаан дэрэглэр иймэрхүү юм тохиолдно. Тохиолдог байгаа. Одоо энэ тохиолдолт. Ачаа. Тэр хэлний сэнийг дууссан сэнийгл гүйц сэнийглэхдэггүй. Тэр зэм хийж болохгүй. Цэлгаар орох цогцолтой дэр юм аа ш. Тэр хэлт. Бааж байна да. Тэр урт шүрсэн юм аа даа гэж. Тий. Энэ нэ. Шүрүүтээ шүрүүтээд тогтоогоор ерөнхийдөө нэг юм хөө дээврийн ха нөгөө нэг одоо баган налсан одоо юм банзуудыг шүрүүтээ дараамдаа тогтоочиж байгаа гэсэн үг. За тэгээд ажилшгүй автамжсан тусалж байна. Санаа надад тусалж байж байгаа. Сайн тусалж байгаа. За салахгүй бариад. Тэл болохоор унтаж тусалж байгаа. Гол өмүүлээд бас хай өмүүлээд байгаа. Энд чинь хэд хэдийн урттай сарвчлж байгаа л одоо? 6-4 хэрцтэй. Ийм бас нэлийн том юм сарвчлж байгаа. Тэгээд баг нь энэ хэсэг нь болохоор бит хоёр ингээд чулуун юм чулуугаар ингээд цемент барьцлуулаад ингээд хийсэн. Тэгээд яг нөгөө нэг зуухтайгаа юм хэвээ. Адилхан дөө. Ингээд хийсэн. Яаш. Чи чи энд гарна шүү дээ. Би юу? Алшгүй. За тэгээд одохгүй 0-аас. Аа, янгсаа цоолоод 0-аас маргаашнаас барьж эхэлнэ. Тэгээд ерөнхийдөө бороотой шороотой үед ерөнхийдөө бас сарвч байвал их зүгээр. Одоо барилгын ажил явуудж явах үед сарвчндаа орж амрах, зочид ирэх үед сарвч гоё тухтай олчвал гоё байгаа. Оо, чи то я хий хэрэгтэй. Оо, бороо ирэв. Ямар юу юм? За тий. Чангаар чи дали даа. За. За, ерөөхдөө ингэдэг
Та чи амар хүчтэй байгаа ч. Аха. За. Үйдэд одоо юунуудаа тогтооцсон. Юунуудаа таахгүй чинь моднуудаа. Ой, энэ гад. Камераар бит сарнаа бичлэг гэж байна. За, тогтоосон бас шүрүүпүүдээ бас дахин хэрэглэнэ. Түр тогтоос учраас анзуудаа ингээ аваад тавьчихна. Дөрөв талаас нь ерөнхийдөө ингээ тогтоогоо. Одоо энэ нөгөө барьцлаад ерөнхийдөө чулуунууд нь барьцлагдсан болохоор буцаад ингээ тайлаад авчиж байгаа юм. За, тэгээ бид нэр одоо дараагийн ажил болохоор сарвчныхаа дээврийг одоо хийн. Ерөнхийдөө бүх арамнуудын зангидаад хийсэн байгаа ингээд банзуудаар хийсэн байгаа хүй. Оо, өнөх мань унтсан байна шүү дээ. Аа. За, цаагаар бас жоохон баг алсан. Цаагаарыг бол таашгүй мэлээ, гинт бороо ороод гинт. Хүртэн болоод нэг нар гараад, нэг бороо ороод маягж маягж жаад нэг юм гайг болж байна. Бүр цаанаас алдсан биш үн гэрэлгүй бадах юм. Яа хаана нэ? На энэ гэр салгач. Шуруу бүтэнгээ ингээ буцаага хайрсан гэнэ чи. Гинрүүч. За, банзуудаа нэгтэлтэй өрөөд тавьчих тий. За, ингээд барилгын ангийн хүүхдүүд бид нар барилга барина да. Барилгын баргаатайхан гоё мэмэрнэ. Бид нар зүгээр тогтооцсон юм уу? Аа. Та нэг дуулчих. Манай менежер энэ манай ажилтан. Аавын туслах. Би болохоор камер. Алтан туслах. Би болохоор камерч юм байгаа. Би болохоор барилгын баргаатын тоогооч, цэвэрлэгч нь угаагч нь байгаа. Бас ажилчин менежер, компанийнхаа менежер нь байгаа. Тэгээд сарна болохоор ерөөхдөө бас бүх юм туслаад оролцож байгаа. Манад нэг ганц л амрахч байгаа. Тэр нь ихтгэл байгаа. Тоглоол гэж үздэг. Айгүй, өөрөө хувьдаа л айгүй их завгүй ажилтай хөөхд байгаа.
Тэгэл ингээ байж энэ завараад шавар шалбаг гэд бороо ороод жоохон заварсан. Одоо нар гараад шавар шалбаг хатчихвал гоёлчих واخа. Yeah, you're so much more.